Хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдөр бид студидээ цаг үетэй холбоотой асуудлаар мэдээлэл авахаар ногоон цөм тэрэн бус байгууллагын удирдлах зөвлөлийн гишүүн мөн хоёрыг ураад байгаа юм. Танд орой мэнд төргий. Орой мэнд хөтөлбөртөө орой мэнд төргий. Тэгэхээр эх нэгдүгээр өдөр буюу одоо 4 сарын 7-ны өдөр үндэсний эсэргүүцэл нэртэй одоо ийм арга хэмжээг Скотрын талбай дээр зохион байгуулахар болсон байна. Тэгэхээр энэ арга хэмжээний талаар үзэгчдэд эхлээд мэдээлэл өгөөч мөн одоо үндэсний эсэргүүцэл гэж нэрлэх болсон тийм ээ шалтгаан нь юу вэ? Тэг. Одоо энэ саяны нэг төтөр бол иргэний нийгмийн байгууллагад үндэсний шуулгана байсан. За үүнд бол одоо 109 байгууллага оролцсон гэдэг чинь үндэсний хэмжээний л арга хэмжээ болсон гэж бид хүмүүсч байгаа. За үүн дээр бол одоо бүхэл одоо үхэлсэн үйл судлаа илэрхийлсэн байгууллагын төлөөлөгчд бол засгийн газарт одоо их шүүмжлэлтэй хандж байна. Өнөөгийн төр нийгмийн эдийн засгийн байдал хангалтгүй байна гэж одоо бүгд ярьж байна. За тэгээд үүн дээрээ үндэслээд одоо 10 зүйлтэй шаардлага бол төрийн гурван өндөрлөг төргүүлсэн л тэ. За тэгээд хамгийн гол нь танхимд ингээд яриад байх шээ. Танхимаас гараад одоо бүгд тэрэ тэмцэцгээе. За энэ одоо чих хатуутай улс төр засгийнханд бол одоо дуу хоолойгоо одоо тэр талбай дээрээс нэлээд чанга одоо ашгарч ижил хөрөх юм байна шүү гэж ярилцаад дараагийн нэг төтөр бүгд тэрэ бол томоохон хэмжээний одоо цоглооныг Чингис хааны талбай дээр бүгд тэрэ хүчээ нийлүүлж байгаа зохион байгуулъя гэж тохиролцсон. За энэ 109 байгууллагын хүмүүс маань одоо эргэвч тэрвэхээр ингэж зохион байгуулахад бол нэлээд олон хүн цуглах бах үндэснээ гэсэн одоо характер бол орно гэж бодож байна. Зарим хүн бол яг шүүмжилдэг л дээ. За энэ үндэснээ гэдэг бол одоо энэ 3 сая хүн амтай байгаа манай Монгол улс. Тэгэхээр бол одоо 3 сая хүн бол гарч ирэх юм бол сая үндэснээгээ тооцноо ч гэж байна тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо би бол их буруу үг яриа гэж боддог. Махар бүтүүлэг үг яриа. Аливаа асуудал гэдэг бол ер нь төлөөллийн зарчмаар их утгатай. За ингээд ард түмний одоо янз бүрийн давхаргаас одоо төлөөлөл нь улсын иргэний нийгмийн байгууллагын төлөөлөл. За тэгээд одоо дээрэс нь төвтэй хэсгийг уриалан дуудаж яах гэдэг чинь үндэсний гэсэн характертай болно гэж бид нар итгэлтэй байгаа. Одоо нөгөө 76 хүн өөрсдөө одоо ард түмний төлөөлөл гэж ярьдаг шүү дээ. Тэрнтэй л одоо төлөөллийн зарчим бол адилхан. Тэгээд бол одоо ийм одоо олон хүмүүсийг цуглуулъя. Тэгээд одоо тухайн одоо хүн маань ард иргэн маань одоо ямар нэгэн нам төрийн бус байгуулга иргэний хөдөлгөөн үйлслүүдэд хамаардагаас шалтгааллахгүйгээр засгийн газар шүүмжлэлтэй хандж байгаа нөхцөлд одоо энэ арга хэмжээнд өргөнөөр ирж оролцооч ээ. Нөгөө төр бүгдээрээ 9 цагаас суулцахаа яа гэж одоо уриалж байна. Тэгэхээр засгийн газарт бас шүүмжлэлтэй хандж байгаа хүмүүс ирж оролцож болно гэж хэлж байна. Тэгэхээр одоо таны зүгээс бас засгийн газарт тийм ээ шүүмжлэлтэй бас тэр иргэний нийгмийн чуулганд бас яригцсан гэж ярьж байна. Тэгэхээр засгийн газарт одоо ямар үндслээр тийм ээ яагаад шүүмжлэлтэй хандж байгаа вэ? Тэ. Энэ засгийн газар маань мөрийн хөтөлбөрөө анх гаргахтаа бол тэр өөрсдийнх нь хэлж томьёолдгоор бол өсөрөнгөө хөгжил гэдгээр бий болгоно гэж орж ирсэн. За тэгээд одоо тэгэхэд бол тэдний амласан зүйл нь одоо бүгдгээр эсэргээрээ бийсэн аа. За одоо хоол ард иргэдийн амьдралыг сайжруулах гэсэн бол одоо улам дарыг толцсон байна л да. За тэгээд ард иргэдийн одоо орлогыг одоо нэмэгдүүлнэ гэсэн бол тэр нь буурсан байна. Үнийн өсөлтийг зогсооно. Үнийг хямдруулна гэсэн бол одоо үн одоо тэнгэр татсан хэвээрээ хямдарсан юм ерөөсөө байхгүй. За тэр үнийг докторжуулна гэж одоо төрөөс одоо бизнесмэнүүд олгосон асар хэмжээний мөнгө бол ерөөсөө хор мөргө одоо хэлсэнд шингэсэн ус шиг алга болох жишээ нэ. За тэгээ энэ засгийн газар бол одоо өрд өмнөх одоо засгийн газруудыг бодох юм бол альнаас нь ч одоо олон дахин их хэмжээний үр зээл тавьсан гадаадас. За тэгээд Чингис бонд гэдэг бол ерөөсөө 4 жилийн бүтээн байгуулалт үйл ажиллагаанд хангалттай юм аа гэж одоо Чингис бондыг бол гаргаж ирчихсэн. Тэгэхэд ерөөсөө 2 жил болоог байхад Самуура бондын асуудлыг гаргаж ирсэн. Тэгээд Самуура бондын асуудлыг гаргаж ирэхдээ бол Японы цөмийн хаягдлаа Фукушимагийн цөмийн хаягдлыг бол Монгол оронд болж болно гэдэг асуудлыг тавьж гаргаж ирсэн гэдгийг Японы хэвлэл бичсэн шүү дээ. Тэгээд Монголынхаа одоо хамаг баялагийг үндсэнд нь авилгаар харьханд өгчөөд сүүлдээ ерөөсөө өвчмгүй болоод энэ гадаадын хаягдлыг болж ижил одоо нэг хэдэн төгрөг болж байгаа энэ арчиг байдал орсон. Энэ нь бол одоо нөгөө хамаг байдгаа шил архинаас өгчөөд сүүлдээ одоо хөгдүүж архиуж байгаа архичин шил одоо ийм арчиг үсдэлтэнд орж штэ. Ийм байдалтай байхад ерөөсөө бид бүхэн одоо эвлэрэх аргагүй боллоо. Одоо боллоо, ханлаа, залхлаа. Одоо энэ бүрэн эрхийн хугацааныхын тал нь өнгөрчөөд байхад хэлж ярьсан зүйлийнхээ талыг биелүүлэх нь байтугай эсэргээр нь одоо хэрэгжүүлж байгаа ийм зүйлийг одоо цаашд нь ажил гэх одоо үнэхээр нөхцөл алах. Цаашд нь одоо ажилтулах юм бол энэ муу юм одоо өргөжлүүлээд сүүлдээ ер нь Монгол орныг одоо сүнөөгөөд за эдийн засгийн хувьд нь дампууруулаад
Тэгээд одоо хард нэгдэх асуудал хүртэл тулж магадгүй. Одоо эдийн засгийн хувьд дампуурах юм бол энэ орныг одоо өөр ямар улсын ивэл протекторатад өгөх гэдэг асуудал тавигдаад хард нэгдэх асуудал гарч магадгүй. Тийм учраас энэ засгийн газрыг бол үлдсэх аргагүй болжээ. Тэгэхээр эсэргүүцлийн одоо энэ жагсаалтаа тийм ээ одоо төр засгийн удирдлагуудаас бас оролцооч өгөөч та нар хүсэлт явуулсан зүйл байгаа юу? Мэдээж хэрэг бас шаардлага явуулсан гэж сонссон юм байна. Ямар үр дүн гарна гэж үзэж байгаа вэ? Бид бол 7 хоногийн өмнө өгсөн шаардлагынхаа хариг бол төрийн өндөрлөгүүдээс одоо энэ жагсаалтаа өөрнөхнээ. Тэрэнд бол заавал 14 хоногийн дараа шаардлага юу хариг өгөх юм байхгүй шүү дээ. Үүнд бол одоо яаралтай асуудал байгаа учраас тэр өдрөн ч гэсэн хариг өгч болох байсан. Тийм учраас нөгөө төр бид нар шаардлагынхаа хариг бол нэгж одоо цоглоно бас үсрэл холно. Тэгэхээр төр засгийн удирдлагуудаас бас жагсаалт оролцох чинь тийм хүсэлт явуулсан зүйл байгаа юу? Аа тийм хүсэлт явуулаагүй. Ер нь бол ийм асуудал төрийн албан хаагч ийм юмд оролцох болохгүй гэдэг хариу өгдөл тоо. Тэгэхээр бид нар бол тийм хүсэлтээ болоогүй. За баярлалаа. Тэр цаг үедээ холбоотой асуудлаар манай студид ирж бас ярилцлага өгсөн танд баярлалаа. За таахын баярлалаа. Үзэгчдэд баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн манай зочин ногоон цөм төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн мөн хоёр байла. Цаг хөтөлбөр үргэлжилж байна.